өөрийнхөө бодож байгаа ганц нэг зүйлээс санал хуваалцъя гэж бодож байна. Миний өөрийн ажиглалтч гэдэг юм уу эсвэл ном дэвтрээс уншаад а тийм байндаа гэж бодсон юмнаас санал бодлоо хуваалцъя гэж бодож байгаа. Тэр нь бол энэ science of learning буюу сурхын шинжлэх ухаантай холбоотой. Тэгэхээр бид нар бол сурна гэдэг бол мэдрэлийн эсийн төвшөнд ямар процесс болдсон бэ гэдэг ойлгочлаа шүү дээ. Нейронод холбогдож байна гэж. За нейроныг холбогдоход нь тус болдог, дэмждэг, тэрэнд нь арга зүй оо заавар тусалцаа дэмжлэг болж идэг шинжлэх ухаан бол сурхын шинжлэх ухаан. Гадна талаас нь яаж туслах вэ, дэмжих вэ гэдэг нь тэр бол сурхын шинжлэх ухаан. Science of learning гэдэг. Энэ бол одоо маш хүчээ авж байгаа маш олон эрдэмтэд судалж байгаа юм сэдв. Тэгэхээр хүн бол сураад байдаг, ухамсартайгаар сурна, ухамсаргүй сурна, сургуульд сурна, одоо хаа ч юм ингээл төрхөөс ахгуулаад бүхтлээ сурж байдаг. А гэтэл энэ сурх нь өөрөө бас суралцахгүй шаардаад байгаа байхгүй юу? Яаж сурах вэ гэдгийг сурах хэрэгтэй юм бэлээ. Энэ их чухал болчих. Хүнд юм заахаас илүү яаж сурах вэ гэдгийг заах хэрэгтэй. А энийг судалдаг шинжлэх ухаан нь болохоор science of learning. Энэ дээр би нэг хэд хэдэн санаагаа ингээд товчхон хэлээ явчих. Тэгээ та нар өөрсдөө хэрэгцүүлээд бодно үз. За энэ бол эхний энэ хэд нь бол одоо fallacy буюу одоо бидний алдаа эндүрлүүд. Эндүрл. Бид нар бол жишээ нь ингэж боддог юм аа. Хүн юмыг ухамсартайгаар зоригтойгоор сурдаг гэж. Өөрөөр хэлбэл хүн цэцэрлэг сургуульд ороод юм сурж яана гэж боддог. Тэ мэ? Одоо Монголын хамгийн тод жишээ бол тэр шүү дээ. Эцэг эхчүүд нь хүүхдүүдээрээс анхаарал тавихгүй юм сурахгүй ингэж байж байгаа л баахан муу зуршид сурахчаал тэгэл сургуульд авчи өгчдөг. Цэцэрлэг тавьчи өгчдөг. Тэгэл нөгөө багш нартай хэрүүлээгэл үүн хүүхд юм сурахгүй байна. Цэцэрлэгийн багш энэ буруу зуршилтай болчлаа. Сургууль дээр энэ юм сурахгүй байна. Та нар юм сурахсангүйгээд нөгөө сургууль багшийн проблем болгоод байдаг. А гítэл хүн чинь нөгөө юм сурна гэдэг чинь гидсэнд байхасаа эхлээд өхөн хөлтлөө явж байгаа учраас хүн ухамсартай болон ухамсаргүйгээр байнга сурч байгаа юм. Сурж байгаагаа мэднэ үү, байна уу тэр бол өөр асуудал шүү дээ. Сурж байгаа юм зөв байна уу, буруу байна уу бас тустай асуудал. Хамгийн гол нь хүн төрхөөсөө ахгуулаад өхөн хөлтлөө юм сураад байгаа юм. Энийг бид нар одоо засаж залруулахгүй бол болохгүй байгаамаа. Өөрөөр хэлбэл хүн юм сургана боловсрал олгоно гэдэг бол сургуулийн цэцэрлэгийн асуудал биш ээ, багшийн асуудал биш ээ. Багш сургууль цэцэрлэг бол зөвхөн тусалцаа дэмжлэг үзүүлэх нэг хэлбэр ээ. Нэг хэлбэр. Юм сурах тэр урт насан туршийн процесс дотор одоо нэг 10 хэдэн жилийн одоо 12 жил сураад их сургууль 4 жил сурлаа гэж бодоход 16 жилийн л одоо албан ёсны сургалт өгж байгаа ийм хэсэг. А бусд үед бол хүн орчноосоо сурна. Төрлөө аав ээжээсээ сурна. Ахトゥ нараасаа сурна. Найз нөхдөөсөө сурна. Тэ мэ? А гэтэл эцэг эхчүүд бид нар болохлээр сургалт бол цэцэрлэг дээр сургууль дээр явах хэвээр а бид нар бол ерөөсө буруу гэж ойлгоод байдаг. Тэгэл одоо хүүхдүүдийн хаажууд арх ууж уучаал энэ хүүхд арх уугаад байна. Эсвэл хүүхдүүдийн хажууд тамхи татчаал энэ хүүхд тамхи татаад байна гэдэг ч юм уу тийм ээ. Өөрсдөө үлгэр дуурайл их чухал байгаа маа. Тэгээ энийг бол манай монголчууд одоо хинээс ч илүү мэддэг байсан арт юм байна. Тийм ээ? Хинээс ч илүү мэддэг. Жишээ нь монголчууд ч юм бол одоо уламжлалт ёсороо авгаа нөхөр хоёр бол гэр дотроо ам өрөөдгөө. Бүр тийм одоо уламжлалттай заншилтай байсан юм бэл гэр дотроо. Хүүхдүүдийн хажууд ам өрөөдгөө. А ам өрих шаардлага гараа санал зөрөлдөөд ингэх юм бол гарч яагаад хүүхдүүдээсээ холдож яагаад хоорондоо юм ярьдаг. Гүр ийм уламжлалтай. За хүүхдүүдийн хажууд хүм болдог. Авгаан нөхрөө одоо таалдаг, тийм ээ. А эцэг эх нь одоо аав ээжийн өөрөө хүүхдүүдийн өвөө эмээгийн хүнддэгдэг. Гэх мэтэр ингэж нөгөө өөрсдийнхөө үлгэр дуурайлалаар байгаль орчноо бохирдуулдаг. Үлгэр дуурайлалаар хүүхдүүдийг хүмүүжүүлдэг хүмүүс байсан ба. А өнөөдөр харамсалтай нь энийгээ бид нар бүгд мартчаад энэ нөгөө нэг өөртөө үлгэр дуурайлал болж тэр орчныг бүрдүүлжээж хүүхэд юм сурахдаг гэдгийг мартчаад байгаа юм. За хоёр дахь юм бол энэ их чухал зүйл байгаа маа. Хүн одоо биш үү өөрийгөө хит үнэлдэг. Энэ бол одоо нөгөө сэтгэл судлалын одоо хамгийн том дүгнэлтүүдийн нэг шүү дээ. Хүн өөрийгөө одоо дүйл гэж боддог. Монголчууд нэг үг гэдэг шүү дээ тийм ээ. Дур эзнээ голохгүй ч гэдэг янз янзаар хэлдэг. За энэний хамгийн тод жишээ бол хүн өөрийгөө бусдыг за ялангуяа одоо нэг жоохон эрдэм номтой ухаантай гэж бодож байгаа хүмүүсийнхээ юмыг их одоо ойлгомжтой зөв сурдаг гэж ойлгодог. А гэтэл шинжлэх ухаан бол юуг нотолчод байна вэ гэхээр хүн бол юмыг одоо тийм логик дистралтай гэхээсээ илүү
тийм маш их цаг үрж алдаа онон дээр тийм ээ рационал биш аргаар сурдсан байна гэдэг шинжлэх ухаан нотолчиход байгаа. Өөрөөр хэлбэл юм сурна гэдэг алдаа онон дээрээсээ хэм юм алдаж онж биш яаж юм сурах ёстой юм бэ гэдгийг сурах ёстой юм бэ. Яаж юм сурах уу гэдгийг сурах ёстой. А тэгжээч бид нар юмыг зөв сур. Хамгийн гол тод жишээ бол одоо метакогнишн гэж шинжлэх ухааны ялангуяа энэ боловсролын сэтгэл судлал дотор том одоо хандлага чиглэл болоод байгаа шинжлэх ухаан метакогнишн өөрөө өөрийгөө үнэлэх өөрөө өөрийгөө сурсан уугүй юу гэдгээ мэдэх өөрөө өөртөө хяналт тавих шинжлэх ухаан энд бас хүүхдүүдэд сурах хэрэгтэй юм билээ а одоо бид нар яаж яах вэ гэхээр хүүхэд өөрөө өөртөө ерөөс үнэлгээ өгч чаддаг юм тийм ээ багш л үнэлгээ өгнө дүн тавина за багш тав тавьсан бол би сурцсан байх гэж ойлгодог а гэтэл жинхэндээ сурж үгүй юу гэдэг нь бол бас одоо өөр асуудал байгаа гэдэг. За дараагийнх нь бол энэ нэг одоо бидний одоо алдаа бол юмыг сурахад юм ингээ айгүй ойлгомжтой болоод байдаг гэж ойлгодог. Тийм ээ? А юм ойлгомжтой болоод ах юм бол оо би сурчлаа гэж бодоод байдаг. Гэтэл яг эсэргээр та нар мэдж байгаа шүү дээ тийм ээ? Юм сураад ойлгоод байна гэж бодоод байтал улам юм ойлгомжгүй болоод байдаг. Жишээ нь одоо гадаад хэл сурахад тэгдэг шүү дээ. Ингээл баах үг цээжлээл, дүрм цээжлээл ингээл яваад байдаг. Тэгэл за одоо би нэг ярих болоо хөтөл бүр таг болчихдаг. Тэгэл бөө толгой дотор хаос ойлгомжгүй байдал үүсэл. А энэ өөрөө сурах процесс юм байна. Сурах процесс. Юм ойлгомжгүй болоод бүдлээд учраа олохгүй болоод байгаа нь сурж байгаагийн хамгийн тод жишээ юм байна. Ягаад вэ? Ягаад гэвэл нөгөө нейронууд чинь холбогдож штт. Цаг хугацаа хэрэгтэй биш нейронууд чинь. Нэгдүгээр Хоёрдугаарт өмнө байсан ойлголтуудаа бид нар өөрчилж штэ. Тэм учраас энэ оо юм ойлгохгүй байгаад бодлоод эхлэх юм бол юм сурж яах гэж ойлгоод яг тэр үед нь хүүхдүүдэд туслах хэрэгтэй юм байна. Тэр үед нь туслаад яг юу болж гэн, яаж гэн, ачи ингэж бодсноо тгүүл ингэж байгаа юм байна гэд энэ их чухал байгаа юм. За дараагийн нэг бидний буруу ойлгоод яваад байгаа юм бол хүн сонирхож байгаа юмаа сайн сурна, сонирхохгүй юмаа сурахгүй гэж бодоод байдаг. А гэтэл шинжлэх ухаан бол үгүй юм байна аа. Чи сонирхсон ч байна уу? Сонирхоогүй ч байна уу? Сурал гэх юм бол яг адилхан сурдаг юм байна. Яг адилхан сурна. Энийг бол одоо янз бүрийн нөгөө химжилт мэмжилт хийгээд нотолсон. А харин сонирхож байгаа юм аа хүн бид нар ягаад илүү сураад байна гэж бодоод байдгүй гэхлээр нөгөө мотивац их байдаг. Сонирхоод байгаа учраас мотивацлаад. Тэгээд илүү цаг зарцуулаад байдаг. А хүн илүү цаг зарцуулсан, илүү сонирхсан юм аа илүү сурчлаа гэж боддог. Тэр сэтгэл зүйн онцлог. Одоо нэг байас багхгүй юу? Тэмэ. Би одоо ингээл нэг сэдвийг судлаад авах юм бол би одоо энэ дээр сонирхоод авах юм бол би энэгээ сурчлаа гэж ойлгоод байдаг. А гэтэл яг тэрийг сонирхоогүй хүнтэй мэдлэг нь харьцуулахлаар ерөөсөө адилхан. А нөгөө сонирхоод байгаа хүнтэй бол илүү их юм сурчлаа гэж бодогдоод байдаг. За дараагийн нэг маш аюултай юм бол энэ хүнийг магтаад ивэл сайн сурна гэж бодоод байдаг. А муу сураад байгаа хүнийг шийтгэхэд ивэл сайн сурна гэж бодоод байдаг. Гэтэл шинжлэх ухаан бол яг эсэргээрээ нотлоод байгаа. Магтах бол явж явж одоо буруу магтах бол хүний юм сурахыг хамгийн их алдаг хамгийн их устгадаг юм байна аа. Яагаад вэ? За, яагаад вэ гэхэлэр нөгөө юм сурна гэдэг чинь зогсохгүй процесс шүү дээ, тийм ээ? Зогсохгүй. Нэг юм сураад тэрийгээ зөв бурууг нь ялгаж ятал дараагийнхаа юмыг сураад тэрийгээ зөв бурууг ялгаж ятал дараагийнхаа юмыг сураад бас хоёр сурсан юмаа хооронд нь нийлүүлээл анализ хийж сураад анализ хийгээл задалт сураад задалсныгаа буцааж синтез хийж сураад ингээл ян зүрийн юм чинь нөгөө процесс явагдаж шүү дээ. Гэтэл чи одоо юу гэдэг юм оо ямар мундаг юм бэ чи нэг сурцсан байж таа гэв. Эсвэл чамд оо тав авчлаа штэ тийм ээ оо чи ухаантай шүү гэв. Ингээд магтахлаэр нөгөө хүүхэд юу гэж ойлгодгоо гэхлээр автоматар а энэ үр дүн чухал юм байна би тав авах хэрэгтэй юм байна. Эсвэл би магтуулах хэрэгтэй юм байна. Тэр луга нөгөөт чинь ингээд аажим аажмаар нөгөө хүүхэд чинь бол ямиг маш сургаг тусгаж авж байгаа шүү дээ. Тэгэнгүүтээ нөгөө магтуулах гээд байдаг. Магтаалын хоноос гүгэд байдаг. За одоо жишээ нь одоо юу гэдэг вэ? Онц авал одоо магтуучна гэж ойлгол онц авах гээд байдаг. За яг онц авч болно. А гэтэл нөгөө хүн сураад явж итэл онц авч чадахгүй юм гараад ирж магадгүй. Гараад ирнэ шүү дээ. Юу ч ойлгохгүй юм гараад ирж магадгүй. Тэгэнгүүт энэ дээр юу болдгоо гэвэл нөгөө хүн чинь нөгөө магтаал тасцсан шийтгэлээс айдаг учраас тэр сэдвийг шууд хайчдаг. Сонирхоо болоо хайчиж байгаа. А гэтэл одоо бид нэр одоо ингээд боловсролын сэтгэл судлал юу гэж хэлээд байна вэ гэхээр
Тэр эцсийн үр дүн биш ээ. Тэр магтаал биш ээ. Тэр процесс. Тэр сурж байгаа процесс, тэр хүндрэлийг давж байгаа процесс, юмыг ойлгох гэж тэмүүлж байгаа процесс нь чухал байна. Тэгэхээр одоо жишээ нь юу гэдгийг одоо би ч гэсэн хүүхдэд тэгэл магтдаг байхгүй юу? Оо ухаантай шүү гэл. Тэг хүүхдүүдийн хажууд багш нэг хүүхдийг за энэ ухаантай шүү гэж хэлчихлээр автоматар нөгөө хүүхдүүд нь юу гэж ойлгож яах вэ гэхээр би ухаангүй би арай жоохон сул юм байна гэж ойлгож байна. Тэ мэ? Би эсвэлийн тоон чи юу гэхээр бус нь би тоон сайн биш юм байна гэдэг. Ингээд энэ магтаа шийтгэл хоёрын хоорондын одоо харьцаа их хэцүү байгаамаа. Тэгэд эцсийн дүндээ бид нар хүүхдүүдээ магтсаар хагаад магтаалын хойноос явдаг. Нөгөө юм хийхдээ ч гэсэн хүн таалагдах гэж хийдэг болчтой. Тэгэл хүн таалагдахгүй болчвол оо би өөртөө юу хийж чадхаа байчлаа гэж ингээд санаагаар унчдаг. А гэтэл юм сурнаа гэдэг чинь хүнд магтуулах биш өөрөө нөгөө нэг одоо өөртөө тавьсан зорилгоо хэрэгжүүлэхин төлөө сайжрах гал яваад байгаа шүү дээ. Энэ процесс нь алга болчиход байна. Энийг бол нөгөө fixed mind, gross mind гэж хайрцаглагдсан толгой өсөлтийг илэрхийлсэн толгой гэж энэ хоёроор ялгаж салгаад байгаа байхгүй юу? Fixed mind, gross mind гэж. За дараагийн нэг бидний одоо маш ойлгож явах хэрэгтэй бол энэ ухаантай хүмүүс илүү сурдаг, эсвэл авиастай хүмүүс илүү амархан сурдаг, тэдэнд сурахад айгүй амархан байдаг гэж ойлгоод байна. Тэ мэ? Оо энэ авиастай юм чинь. Оо энэ ген нөр. Энэ чадалтай. Энэ авиастай гэдэг. А гэтэл түрүүн бид нар ярьлаа шүү дээ. Тарих толгойны бүтц одоо мэдрэл судлаараа бол хүмүүс бүгдээрээ адилхан. За авиас гэдэг юм бол бас их яригддаг. Тэгэхээр одоо миний ойлгож одоо нөгөө хүмүүс ингээл боддог шүү дээ тий одоо ингээл Моцарт амар авиастаа 6 наснаас ингээл симфон зохиогоол гэл. Тэгтэл хөгжим судлаачид бол юу гэж хэлээд байна вэ гэхээр бишээ наад нөхрийн чинь 6 настай одоо зохиож ирсэн тэр симфонуудыг ямар ч симфон гэж хэлэхгүй. Хөгжим биш. Зүгээр л энэ тэндээс сонссон юмнуудаа нийлүүлээл холиол явж исэн үе нь. А харин энийгээ хойлдоод нийлүүлээд сураад нилээн одоо 20 хэдэн жил ноцолцсны дараа наад нөхрийн чинь одоо жинхэнэ одоо шидэвэр зохиолууд нь тэр үед гарч байгаа юм аа. Өөрөөр тэр хүн маш их хөдөлмөр дундуур явсан байгаа байхгүй юу? Эйнштейнийг ч гэсэн одоо ингээл амар одоо гоц ухаантай ухраас бүх юм зохиочлаа гэж бодод. Гэтэл яг намтрын уншаад үзэхлээр тэр хүн маш их зовлон дундуур туулсан байгаа байхгүй юу? Маш их хөдөлмөрлсөн, маш их зовлон дундуур туулсан, хувийн амьдрал нь маш хэцүү, ах хатааж өтөөн дундуур явсан, их алдаж онсон. А гэхдээ эцсийн дүндээ хөдөлмөрийн үр дүнд бий болсон юм аа. Тэгэхээр авиас бол тодорхой хэмжээнд байна. А тэр авиаснаас гадна хөдөлмөр чухал юм аа гэдэг бид нар ойлгох хэрэгтэй юм шиг үлээ. За дараагийн нэг бидний одоо бодоод байгаа юм бол энэ хүүхэд бол цагаан цаас гэж ойлгодог. Ингээл ихэн хөвлөгөөс төрөл цав цагаан цаас. Тэгэл одоо ингээл ертөнцийг таньж эхэлдэг. Тэгэд сургуульд ороход нь одоо юм зааж эхэлнэ гэж боддог. Төрөн би хэлсэн тийм ээ хүүхэд бол тийм биш. Эхээсээ төрөхдөө л мэдрэлийн систем нь хөгжцсөн, юм сурцсан, юмаа ингээд эргэн тойрон анзаараад ажиглаад эхэлсэн. Тэгэд энэ нэг сэтгэл зүй судлалд энэ табло раза гэж томьёол байгаа. Энэ нь бол цагаан цаас гэсэн. Тэгэхээр хуучин бол юу гэж боддог байсан бэ гэхээр хүүхэд бол табло раза, цагаан цаас. Энд юу л хэлнэ үү? Хүүхэд сурчна гэж боддог байсан. Гэтэл тийм биш юм аа. Тийм биш юм аа. Хүүхэд бол цагаан цаас биш юм аа. За тэгэд хүн болго ижил аргаар сурдаг. За юм сурах бол залуу насны асуудал энэ гэдэг эднэр бол үгүй. Бүх насандаа сурч болно. Бүр сурах хэрэгтэй. Даалч хүрнө, 80 хүрнө, 90 хүрнө хүн заавал сурж явах хэрэгтэй. Ямар нэгэн байдлаар тарих толгоёо ажилуулж явах хэрэгтэй. Ажилуулахгүй бол хүн өхөн. Бие биелдрийн хувьд ч өхөн, тарих толгойн хувьд ч өхөн. Тэгээ нөгөө нэг бид нар ярьдаг штэ ангийнхан цуглараал нөгөө 10 жилийнхэн цуглараал 10 жилийнхээ багш нартай уулзхаар бид нар гайхаад ярьдаг штэ. Нөгөө 30 40 жилийн өмнө нөгөө багш яг л хэвээрээ байж дээ. Тэгэл гай бид нар ингээл ус бууралдсан, өгшөлтсөн янз бүр болсон. Нөгөө багш яг хэвээр. Одоо манай 23 дугаар сургуульд манай хэшиг сүрэн гээд Монголын багш байсан баггүй юу? Анх одоо намайг 4-р ангид л одоо манад орж ирсэн. Одоо тэрнээс ч хаш хэдэн жил өнгөрч байна. 40-50 жил бараг өнгөрч шít. Яг хэвээрээ. Бүр яг хэвээрээ. А тэгэхээр энэ юу хэлээд байна вэ гэхээр энэ багш нар эрдэмтэд толгоёо ажилуулдаг, байнга толгоо нь ажиллаж яадаг, хүнтэй харьцаж яадаг хүмүүс хөгшөрдгөн байна. Тийм учраас бид нар одоо энэ ахмадуудыгаа ахмад гэж бодлого, тэтгэврт гарцсан гэж бодлого, эсвэл одоо эрдэн номтой болцсон, диплом хамгаалцсан, доктор хийцэн гэж бодлогоогоор байнга юм сурж явах хэрэгтэй. Тэр нь заавал диплом авах асуудал биш. Тэ мэ? Эрдвийн зэрэг хамгаалах асуудал биш. Юм сурхал ёстой.
А тэр нь өөрт чинь урт удаа наслахад хэрэгтэй нэгдүгээр, а хоёрдугаар сонирхолтой. Яагаад гэвэл хүн эцсийн дүндээ хүний одоо дотор байгаа хоёр юм байна гэдэг. Нэг нь бол сониучсантай. Байгласаа цаанаасаа сониуч. Сониуч биш бол одоо хүн төрлөختөө ингээд сансар охторгуур руу нисэд ахгүй шүү дээ, тийм ээ. Яах гэж сансар охторгуур сонирхол байгаа байхгүй. Тэнд юу болоод байна? Сониуч биш бол хүний тархийг ингээд ухаал, нейроныг холбоол ингээд ахгүй шүү дээ. Сониуч зантай. Тэгэхээр тэр сониуч зангаа байнга өдөж хадгаж ах хэвээр. Бидний яриа дуусч जैन би нэг энэ орчин үеийн орчин үеч байх вдэ нэг сүүлийн 10 жилд энэ science of learning буюу суралцахуйн шинжлэх ухаанд за тэр дундаа боловсролын сэтгэл судлалд одоо хийгдэж байгаа гурван том дүгнэлт юм уу да. Тэрний тухай нэг товчгоо ярьчих. За нэгдүгээрт энэ learning with understanding гэдэг шинэ томьёол гарчээ. Learning with understanding гэж. Тэр нь ойлгож сурах. Ойлгож сурах гэдэг нь одоо нэг юм ойлгох утгаараа биш. Сураад сурсан юм аа ойлгох асуудал. Сурсан юм аа ойлгох асуудал. А ойлгоно гэдэг бол сурах нэг хэрэг тийм ээ. Сурчаад шалгалт өгөх ин тулд сурчаад тэрийг хариулчаад мартаад явах нэг асуудал. А сурчаад тэрийг нутагшуулаад өөрийн болгоод тэр өөрийн болгосон юм аа өөр тохиолдолд хэрэгжүүлж сурах асуудал. Энийг learning with understanding гэж хэлдэг байхгүй юу? За тэгээ энэ Нобелийн шагналтан Herbert Simon гэж хүн Америкийн эрдэмтэн энэ их одоо миний толгойд хэмээ одоо хүн болгоны тэр зүйл одоо хууль тогтоогч гэдэг юм уу багш нар болгоны мэдчих хэвээр нэг чухал санаа хэлсэн байгаа. Ноён буюу мэдэх гэдэг концепц юмыг цээжлээд давтах гэдгээсээ юмыг олоод ашиглах гэдэг концепт руу шилжчихлээ гэж. Тэмэ? Хуучин бол юм мэднэ гэдэг бол багшийн хэлснийг сонсоод давтах байлаа. Одоо би бол та бид нар бол тэгж л одоо юм сурлаа шүү дээ. А гэтэл орчин үед бол юм мэднэ гэдэг бол юмыг яаж мэдэх үү гэдгийг мэдээд тэрийг олоод олсон юм ашиглаж сурах асуудал. Олоод ашиглах. Энэ их чухал одоо тийм нөгөө парадайм шифт гэж ярьдаг шүү дээ. Нөгөө парадайм гэдэг чинь бол аливаа юмыг ингээд нөгөө олон өнцгөөс нь хараад цогц үзэл, цогц үзлийг өөрчлөгдж байгаа энэ том илэрхийлэл байна. За тэгэд ганц жишээ. Одоо юу гэдгийг юм мэдэх гэдгийг одоо сая нөгөө нэг цээжлээд цээжснээга давтах олж мэдээд олж мэдснээга хэрэглэх хоёрын хооронд ялгаа. Жишээ нь вени судас, артерийн судас байгаа байхгүй юу? Тэгэхээр биологи хичээл орж ийн гэж бодъё. Тэгэхээр вени судас гэдэг бол одоо артери вени хоёр судасны ялгаа нь юу юм бэ гэвэл тэгэхээр одоо нэг багш нь одоо ингэж зааж ийн гэж бодъё л да. За артерийн судас бол зузаан. Зузаан. За артерийн судас бол зүрхнээс бусад организм зүрхнээс нөгөө цусыг одоо хүчил төрөгчээр хангаад зүрхнээс гарч байгаа бусад организм одоо би эргэтэн рүү явуулж байгаа цусыг тээгч нь бол артери юм аа. За тэгэхээр энэ бол уян хатан чанартай гэж. А вени судас гэдэг нь бусад эргэтнүүдээс зүрх рүү нөгөө нэг цусыг зөөж байгаа судас аа. Энэ бол нэмхэн судас нэмхэн хантай ийм судас юм аа гэд ингээд хэлчихэ гэж бодъё. Тийм үү? За тэгэд шалгалт нь бол шалгалтын дээр одоо яг юу гэж асуух вэ? Яг саяхайгаа асууна. За артери юу юм? Вени юу юм? Ялгаа нь юу юм? Альнийхэн суц цуцаан, альнийхэн суц нэмхэн ингээд ингээд асуугаа дуусгий гэж бодъё, тийм үү? Энэ бол одоо бид нэр яриад байгаа нөх хуучин парадайм буюу хуучин арга. Цээжлээ, цээжснээ хариуллаа. А гэтэл одоо шинэ шинжлэх ухаан, шинэ цаг үе биднээс юу нэхэд байна вэ гэхээр энийг хэлхийн ялдамд, энийг хэлхийн ялдамд яагаад энэ хоёр ийм ялгаатай байгаа юм бэ гэдгийг тайлбарлах хэрэгтэй болчихдог. Тайлбарлаж хэлээд тэр тайлбарлыг нөгөөх нь ойлгож шингээж аваад тэр мэдлэгээ дараагийн юмд ашиглах болцоо олох хэрэгтэй болчихдог. Тэгэхээр артерийн судас яагаад ийм зузаан байдгүй вэ гэхээр нөгөө зүрх чинь цусыг ингээд нэг тогтмол жигд шахахгүй байгаа шүү дээ. Насос зүрх чинь насос шахахтаа нэг хэмнэлээр шахахгүй. Чи нөгөө нэг бүк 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 гэд нөгөө яг зүрхний цохилтын хэмжээгээр ээлжиж ингээд бөм бөнөөр шахаж байгаа шүү дээ, тийм ээ. А энэ шахалтанд нөгөө тэр артерийн судасд ирж байгаа артерийн судасны ханд ирж байгаа даралт нь өөрчлөгдөд байгаа байхгүй. Эсвэл нэг хүчтэй даралт орж ирэл тэгэл даралтгүй болчихдог.
Тэгэл хүчтэй даралт орж ирэл даралтгүй болчихдог. Тийм учраас артерийн судас заавал зузаан байх хэрэгтэй болчихдог. За ягаад уян хатан байгаа юм бэ? Ягаад ингээд агшаад байгаа юм бэ гэхэлэр нөгөө зүрхнээс чинь сус чинь доошоо ч явна, дээшээ ч явна, толгоор явна. А толгоор явахтаа нөгөөдөг чинь дээшээ ингээд хөөрөөд явж байгаа сус чинь доошоо очиж штэ. Тийм учраас доошоо гойж болохгүй тулд нөгөөдөг чинь клапан болж үйлчлж байгаа. Клапан болж үйлчлж байгаа учраас дээшээ цусаа шахлаа, агшлаа, клапан болоо хаагдлаа, дахиад шахлаа, сулрлаа, хаагдлаа. Ингээд нөгөө цусыг тархи руу явж байгаа цусыг доош нь явуулахгүй байгаа хгүй. За ийм хоёр ялгаатай учраас энэ хоёр ийм одоо ялгаа байна гэдгийг тайлбарлаад тэрийг нөгөө оюутан ойлгоод ойлгосныхоо үндсэн дээр жишээ нь одоо юу гэдэг одоо хиймэл артерийн судас хийлээ гэж утгад тэр хүн бол тэрийг ийм байдаг учраас энийг яаж хийх вэ? Энэ чинь ийм функц гүйцэтгэдэг учраас ийм ялгаатай. Тэм учраас энийг ингэж хийвэл болох юм байна гэж янз бүрийн арга бодох зам завыг нь олгож өгч байгаа хгүй. Энийг бол нөгөө нэг одоо шин үеийн мэдлэг гэж хэлээд байгаа нь энэ. Өөрөөр хэлбэл мэдхээс гадна, цэжлэхээс гадна, давтгаас гадна ашиглаж сурах асуудал. Ашиглаж сурах асуудал. Энэ нөгөө learning with understanding буюу юмыг углуургаар нь ойлгож өөрийн болох гэдэг дотор бид нар нэг юм ойлгомоор юм билээ. Бид нар хүүхдүүдээ дэндүү их олон сэдвээр, дэндүү их олон хичээлээр, дэндүү их олон мэдээлэлээр балбаад байгаа юм билээ. Тэ мэ? Монголд өнөөдөр би өнөөдөр нааша гарахаас өмнө боловсролын яамнаас лавлага авахгүй юу? Тэгсэн чинь 1-ээс 12 дугаар ангийн хүүхдэд нийт 155 хичээл орж байна. 155 хичээл. Тэгэхээр энэ 155 хичээл дотор давхарч байгаа хичээлүүд байгаа л да. Гэхдээ л асар том тав байхгүй юу? Тэгэхээр энэ 155 хичээлийг ийм углуургаар нь ойлгож мэдээлэл өгөх биднэрт ямар ч болцоо байхгүй. Багш нар тэгж өгөөч гэсэн цаг хугацааны хувьд ч болцоо байхгүй. Тэгэхээр хөтөлбөрөө бол одоо бид нар цомгтгомоор юм бэлээ. Хөтөлбөрөө цомгтгомоор юм бэлээ. Цөөхөн хичээл болгож, цөөхөн хичээл дотроо цөөхөн гол гол зарчмын одоо концепцуудаа, зарчмуудаа тэр нөгөө нэг тухайн сэдв, тухайн хичээл дотор одоо хамгийн гол одоо ноён нуруу болж явж байгаа гол гол юмнуудыг ойлгуулж, углуургаар нь мэдүүлж ашиглаж сурах зарчим. 2 жилийн өмнө Швед явахгүй юу? Их хурлын ажиллаар бид нэр Швед яваад. Тэгэд би нэг оцсон газар болгоно нь бол одоо гууж байгаа л нэг боловсрлын ямаар нь ордог байхгүй юу? Тэр удаа бол би нэг боловсрлын Шведийн боловсрлын яамны нэг хүүхдийн хоолны газрынхантай уулзъя гэж хүсэл тавиад хүүхдийн хоолныханд нь уулзсан. Тэгсэн чинь сонноос боловсрлын яамны Шведийн боловсрлын яамны хамгийн том хамгийн олон хүнтэй газар нь хүүхдийн хоолны газар. School lunch department нь хамгийн олон хүнтэй. Сонин байгааз. Тэгээ нөгөөдөл чи ингээ уулзаад юм хэм ярьж яснаа ингэж байгаа. За та манай одоо энэ боловсролын салбарын тарих болсон хоёр хүнтэй уулзаа гэд. Тэгээд хамт хоол идсэн чинь хоёр залуу ороод ирлээ. Нэг эмэгтэй, нэг залуу хоёр. Тэгсэн хоёр юу хийж байгаа, юу хийдэг хоёр хүн гэсэн чинь бид нар 2030 оноос Шведийн ерөнхий боловсролын сургуулиудад хэрэглэх хөтөлбөрийг боловсруулж байгаа хүмүүс гэж байгаа. Тэр зангиж байгаа хүмүүс гэдэг. Хөтөлбөрийг боловсруулах, зангиж байгаа хүмүүс гэдэг. Тэгээ та нар одоо ямар дүгнэлтэнд хүрч байна өгөөд ихлээр бид нар юу гэж нэгэж бид нар 2030 он гэхэд шинэ хөтөлбөртөө хүүхдүүдэд 1-ээс 12 дугаар ангид 6 хичээл заана гэж байна. 6 хичээл. Бодоод үзтээ. 6 хичээл. Бид нар 155 хичээлэг зааж яхад тэд нар 6 хичээл заана гэж байгаа байхгүй юу? Ямар 6 хичээл юм гэхээр тэгэд яагаад та нар 6 хичээл хаанаас олчих вэ гэхээр нөгөөдөл бид нар 2030 онд 1-р ангид ороод 2042 онд сургууль төгсөж байгаа шүвэд хүүхэд ямар хүн байх ёстой вэ гэдэг ингээд зураглал гаргасан гэж байна. Зураглал гаргасан. Тэгээд тэр зураглалыгаа харж хагаад ийм хүн байж аж бид нар одоо швед хүн болж байна. ертөнцийг одоо танин мэдэх чадвартай, аз жаргалтай, эрүүл сарвал хүн байх юма гэдгээ тооцоод бид нар энэ шаардлагыг хүрхийн тулд юу хэрэгтэй вэ гэдэг юма задлаад бид нар 6 хичээл болгочлаа. За тэр нь ямар 6 хичээл өгсөн чинь нэгдүгээрт шинжлэх ухаан science нөгөө хийм, физик, биологи бүгдийг нийлүүлээд science. А тэгээд сайенса өгтөө дотор нь задлахгүй. Задлахгүй. Жишээ нь одоо нэг үзэгдлийг гэтэл одоо биологи талаас нь юм уу хими талаас нь задлж ярихгүй, нийлүүлээд биохим болгоод тайлбарлачихна. А тайлбарлахдаа цөөхөн хичээлүүд, цөөхөн сэдвийг гүнзгий орно гэж байгаа. Цөөхөн сэдвийг гүнзгий орно. А бид нар бол яг эсэргээр шүү дээ. Олон сэдвийг гүнхэн заагаад байгаа байхгүй юу?
А тэд нар бол цөөхөн сэдвийг гүнзгий зан. Яагаад вэ? Яагаад гэвэл сая нөгөө learning with understanding гэдгийг тэр ойлгочиход байгаа байхгүй. Энийг гүнзгий зааж ээж доторх задрагыг нь, ухтхууныг нь, концепцийг нь зааж ээж тэрийг ойлгосон нөхцөлд нөгөөтгч нь өөр сэдвээр тэрийг ашиглах болцоо гараад байгаа байхгүй. А тэгэхгүй зүгээр мэдээлэл өгөөд байдаг, мэдээлэл өгөөд байдаг. Өнөөдөр захын хувьд гар утсаа гаргаж ирлээ, гуглдлаа. Одоо багтай хийм физикийн ямыг гуглдээл ойлгочих нь шүү дээ. Мэдээлэл нь байж байгаа байхгүй. Тэгэхээр багшийн хөдөлмөр боловсролын систем шаардлага хоёр ингээд шал өөр болчиход байна гэдгийг би тээр хэлэх гэсэн.